Sesleme tamam da punde inu trimindi kurgi. Тэгэхээр 9 сарын 1-ээс хичээл орохоор болсон. 5 өдөр танхимаар 5 өдөр төлөвлөгөө гэх мэт хичээл орохоор болсон байгаа. Тэгээд хичээлийн шинжил болж байгаатай холбогдлоо. Хичээлийн хэрэгслээ цуглуулсан байгаа. Тэгээд юу авснаа та нартай танилцуулъя гэж бодлоо. Тэгэхээр бичлэгэнд орцгоё. My love language is your time and attention. Won't you give some of it to me? Манаас чинь 0.5 да. Наа чи аим төмөр мөмөр биш. Энэ зүгээр биш. Тэр гоё өгтэйг нь. Ахин яриг юм тэр. Oh yeah. Балуур байна уу? And I want you to show me. Can we get back on the same page tonight? Can we stay? Тэгэхээр авсан юмнуудаа танилцуулъя. Бас яг өмнө жил авсан эрдэнэ дэлхүүрсэн газраас авсан байгаа. Тэгэхээр хамгийн их нь авсан юм нь болохоор ийм туузын штрек байгаа. Тэгээ ер нь бол дандаа туузын штрек хэрэгэлдэг. Гэхдээ бол энгийн штрек хатчих үед нь хүлээх хэрэгтэй болдог шүү дээ. Тийм болохоор туузын штрекийг шууд штрекчэл тэгэл дээрээс нь юм бичгээд амар байдаг. Дараа нь болохоор ийм баллуур авсан. Баллуур. Нин тайлбар байхгүй. Тэгээд ийм 0.5-ын харандаа болон 0.5-ын харандааны запасыг авсан. Тэгээд ийм олон дэвтэрний хатас авсан. Тэгээд ийм зүгээр балийн харандаа авсан байгаа. Ер нь балийн харандаа авч байгаа хүмүүс зөвлөхөд ийм HP гэсэн харандааг нь авч байгаарай. Бичгэд гоё гардаг. За дараагийнх нь олонгууд дэвтэрнүүд байгаа. Тэгээд би өгөн өөртөө K-pop дэвтэр авахгүй гэж бодож байсан л тоо. Гэтэ ялчгүй энэ бол амар гоё харагдчихсан. Ийм Jennie-гийн ийм animation маягийн тиймэрхүү зурагтай. Тэгээд гарттай ийм дөрвөн зурагтай. Тэгээд нүүдүүд нь бол зүгээр энгийн 48 удаатай олон дэвтэрнүүд авсан байгаа. За ер нь бол ямар нэг хичээлийн хэрэгсэл бол ингээд дууссан. Би өмнө бас яг өмнө жил ийм бичлэг хийжсэн шүү дээ. Тэгж яг цаа амар олон юм автсан. Тэгээд сая онлайн хичээлээр трийгээ баг хэрэглээгүй. Тийм болохоор их их юмнууд нь бол бүрэн байгаа. Тэгэхээр яг хичээлийн хэрэглэл бол ингээд дууссан. Одоо хувцсны тал дээр өмсдөг юм юу авсан бэ гэдгээ харуулъя. За энэ олонгууд ийм бор жорт авсан байгаа. Гэхдээ энийг би яг аваагүй л дээ. Манай нөгөөнийг ах бед өгөхгүй юу? Үеэл ах тэгээд пүүд авчгаад тэр пүүдсийнхаа дэлгүүр нэг дээр нэг бүдэг байж байгаа. Тэгээд би нэг бэлэгнийхэн юм дээр ийм авсан байгаа. Тэгээд энэ бол ер нь бол үнгүүл гэсэн. Энэ олонгууд тэгэж орсон байгаа. Энийг бол яг өнгөөр нь авсан байгаа. Барин өмнө жилээс хойш авъя гэж бодсон тэгээд За тэгээд цахилгаантай хүүд явсан байгаа. Энийг формны гадуур өмсүүл ер нь бол гоё харагдана гэж найдаж байна. Тэгээд ийм цэнхэр хүүд явсан байгаа. Энийг бас формныхоо гадуур хүүд өдр өмсөөд явбал гоё харагдана. Тэгж харагдана. Гоё тэлэнтэй ч харагдана. Хоролын нөгөө нэг тумбаш илүү тийм тэр дэлгүүрээс ингээд лангуунаас нь авсан байгаа. Утсны тал дээр авсан юмнууд нь бол ингээд болоо бас нэг их юм хаагүй. Одоо болонгууд гоо сайхны нүүр арчилгаа, нүүр будаг талын юмнууд байна. Эхлээд ийм сормосны будаг авсан байгаа. Намгийн Maybelline-ээс авсан. Тэгээд ийм уруул өнгөлөгч байгаа. Өнгөхгүй. Энэ төрөний төрхсөн хэдийгэ арилгах зорилттой ийм мицил ус байгаа. За тэгээд хамгийн сүүлд нь энэ дундаас одоо миний хамгийн дуртай байгаа нэг юм нь энэ LED strip light авсан байгаа. Би аль нэг 4 сар тахаалсан чинь хайрлан газар нь амар удаад энэ 7 хоногт л сая хөргүүлж ирж авсан байгаа. Бараг 4 сар тахаалсан юм шиг. Ингээ болчихсон. А тэгээд бичлэгээ энэ хүртэл нь үзэнд баярлалаа. Дараа нь ямар бичлэг үзмээр байгаагаа коммент хэсэгт бичээрэй. Лайк дараарай. Бид лайк дарснаа бас коммент хийгээрэй. Тэгээд миний энд гарч байгаа Instagram-ыг дагаарай. Аньё. Bye. Баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.